Улсын хурлын дарга эрх эм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 24-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үйлс баримтлалыг хэлэлцэх асуудлыг Улсын хурл 2020 оны 4-р сарын 30-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ажил хангах үүрэг бүхий ажлын хэсгийг төрийн байгуулалтын байнгын хорооны 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн 4-р тогтоолоор Улсын хурлын гишүүн Бямц Цогтор Ахлуулан, Улсын хурлын гишүүн Хаян Хэрва, Болдын Жавхлан, Им Инхболд, Д. Эрдэнэ Отнарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан ажлын хэсэг Монгол Улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлт Улсын хурлын 2-р тогтоолоор өгсөн чиглэлтэд нийцүүлэн орхигдуулсан заалтуудыг Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд заасны хүрээнд 14 зарчмын зөрүүтэй саналыг бэлтгэн байнгын хорооны анхны хэлэлцүүлэлт оруулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р сарын 8-ны өдрийн хуралдаанаараа дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийж ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналаар нэг үрчлэн санал хурааж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Байнгын хорооны анхны хэлэлцүүлэг хийх үед Улсын хурлын гишүүн Баасанку, Д. Эрдэнэт, Им Инхболд нар үг хэлж саналаа илэрхийлж Улсын хурлын гишүүн Д. Эрдэнэт төслийг дагаж мөрдөх хугацаатай холбоотой зарчмын зөрүүтэй санал гаргасан боловч Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21-19 заасны дагуу ажлын хэсэгт гаргасан зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэн тул угс саналаар санал хураалт явуулаагүй болно. Тус байнгын хороонос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрх эм гишүүдээ Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналуудыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.